Бүрийн гэгээтэй зэрэгцэн хол замын зорчигчид мөрлөн. Хэн нэгэн хаа нэгэн газар тэднийг л хүлээж байгаа. Их хотын хөдөлгөөн эхлэхдээ зэрэгцэн амжилтууд тэмүүлэн ажилдаа яарах нэгэн ирнэ. Мэдээж хурдан шуурхай тав тухтай орчинг эрхэмлэнэ. Ээжүүд ч бас манайхаар дайраад гардаг. Шунхлаагаас дэлгүүр, дэлгүүрээс гэр лүүгээ гээд л ээжүүдийн ажил ч мундахгүй ихээр. Харин сургууль тарахтаа зэрэгцээд машин дотроо ядарснаа мэдэхгүй хөгжилдөх багачууд ч бас ирнэ. Орой замын түгжрэл ч бага зэрэг чилээнэ. Хэдий тийм ч бодолд нь гэртээ халуун ам бүлээрээ тухлан суух тухай л бодогдоно. Хот нойрсоход хэдхэн цаг дутуу. Энэ бол мэдээж залуучуудын цаг. Зугаалах зуураа дайраад гарна. Наргиан хийж хөгжилдөхөө хэзээ ч мартахгүй. Хүн бүрийн зам шунхлаагаар дайрна. Яагаад гэвэл бидний хүсэл таны тэмүүлэл. Шунхлаа автосервис намар цагийн урамшууллаа зарлалаа. Та тав тухтай орчинд автомашиндаа хэрэгцээт бүх төрлийн тос тослогооны материал, оношилгоо, засвар үйлчилгээг нэг дороос аван олон олон бэлгийн эзэн болоорой. Шунхлаа автосервис.